oyun için mi tatil oldun ha? Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын их хурлын тухай хуулийн 8 дугаар зүйлийн 8-1-ийн 7, 17 дугаар зүйлийн 17-ийн 3-ийн 5 дахь заалт, 26 дугаар зүйлийн 26-ийн 4 дахь хэсэг, Монгол Улсын их хурлын чуулганы хурлааны 1-ийн тухай хуулийн 27 дугаар зүйлийн 27-ийн 1 дахь хэсэг заасныг тус тус үндэслэн ёс зүй, сахилга, хариуцлагын байнгын хорооны дарга нэр дэвшүүлэх тухай асуудлыг байнгын хороо 2020 оны 7 дугаар сарын 9-ний өдрийн хурлаанаараа хэлэлцээд дараах санал дүгнэлтийг Улсын их хурлын чуулганы нэгдсэн хурлаанд танилцуулж байна. Улсын их хурлын гишүүн Бадман Ямбуугийн Бат Эрдэнийн Улсын их хурлд сонгогдсон ажилтны туршлага, төрийн ажлын мэдлэг, уур чадварыг харгалзан ёс зүй, сахилга хариуцлагын байнгын хорооны дарга нэр дэвшүүлсэн болно. Бадман Ямбуугийн Бат Эрдэнэ 1982 онд Хинтийн аймгийн Өмнө Дэлгэр сумын 10 жилийн дунд сургууль, 1990 онд Цэргийн дээд сургуулийг хуйч мэрэгчлэр тус тус төгссөн, боловсролын ухааны PhD зэрэгтэй, 1983-аас 2000 онд биеийн тамир спортын хүч нэгэмлэх тамирчин, орлогч дарга, 1999-аас 2004 онд Аварга биеийн тамирын дээд сургуулийн захирлаар ажиллаж байсан, 2004-аас 2020 онд Улсын их хурлын гишүүнээр 5 дахь удаагаа сонгогдсон ажиллаж байна. Энэ хугацаанд 2009-аас 2010 онд Монгол Улсын их хурлын хуульцсан байнгын хорооны дарга, 2016-аас 2017 онд Монгол Улсын засгийн газрын гишүүн батлан хамгаалахын сайд, 2019 оноос Монгол Улсын их хурлын ёс зүйн дэд хорооны даргаар ажиллаж байсан. Байнгын хорооны хурлааны үед нэр дэвшигчээс Улсын их хурлын гишүүд асуулт асууж санал хэлээгүй болно. Ёс зүй сахилга хариуцлагын байнгын хорооны даргад Улсын их хурлын гишүүн Бадман Ямбуугийн Бат Эрдэнийг нэр дэвшүүлснийг хурлаанд оролцсон гишүүдийн олонх дэмжлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ ёс зүй сахилга хариуцлагын байнгын хорооны даргад Улсын их хурлын гишүүн Бадман Ямбуугийн Бат Эрдэнийг нэр дэвшүүлсэн тухай байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.